Чиний айдас аймшгийн үхлэг. Цэлмэг тэнгэр нам гүншин. Наран жаргаад удаагүй байхад Энхмаа хотын дуу чимээнээс залхаад хотоос зайдуу байрлалтай хуучин зуслангийн байшинд түрээслэн ганцаараа амьдрахаар шийдсэн. Тэр байшинг хэзээ ч засаагүй гэх мэт. Үүдний шатны мод сийрэг, шалавч нь ганхаж, хонглын булаанд хуучны толь зэвэрч харагдана. Тэр оройн арин нэгэн цагт жигтэй дуу чимээ сонсогдов. Эхлээд шивнээ мэт "Гарч ир, гарч ир" гэж сонсогдоно. Гэнэт шалан доороос зөөлөн чимээ гарч гэрэл анивчин унтарлаа. Цэлмэг байсан тэнгэр бүрхэг болж салхи хаалга цохин дуугарав. Тэр гал тогоо руу яаран орж гар жидэнгээ асаатал хүйтэн агаар түүний нүүр лүү үлээв. Харин цонхны урд нэгэн дүрс хөдлөх шиг болов. Тэр толь руу харахад түүний нэгэн хөлбөр зогсож байлаа. Гэхдээ нүд нь улаан, ам нь ярцагдлан инээсэн. Яг л хүний дүртэй сүдэргэлтэй. Энэ ч би биш гэж шивнэснээ Энхмаа ойлгож амжаагүй байтал толины цаадах дүрс түүний зүг гэнэт ухас хийв. Өглөө нь тосгоны хүмүүс ирэхэд байшингийн хаалга онгойлготой байж байв. Харин дотор нь хэн ч байсангүй. Зөвхөн толины өмнө зурайсан бичиг л байсан. Шөнө бол би, харин өдөр бол чи.